За Монголын үйлдвэрчний эвлэлийн нэгдсэн холбооны ерөнхийлөгч Амгалан Баатар үргэлжлээ. Хөл хорионы улмаас хөдөлмөрчдийн өмнө үүсэж байгаа нөхцөл байдал болон за ямар арга хэмжээ авах шаардлагатай байгаа талаар тодорхойллаа. За сэтгүүлч Бадам ханд зочинтой ярилцсан. Арим дэрэг үзэгчтэй цаг мэдээллийн хөтөлбөрөөр зочны ярилцлагын цагаар үзэгч та бүхэнд үргэлжлэн хүрч байна. За манай өнөөдрийн зочны ярилцлагын цагт Монголын үйлдвэрчний эвлэлийн холбооны ерөнхийлөгч Амгалан Баатар өргөдөн оролцож байна. За COVID-19 халдвар дотоодод тархсантай холбоотойгоор аж ахуйн нэгжүүд бас үйл ажиллагаагаа түр зогсоосоо үүнтэй холбогдуулаад бас одоо хөдөлмөрчдийн ирэх ашиг яхаа аргагүй хөндөгдөж эхэллээ. Тэгэхээр яг одоо нөхцөл байдал ер нь ямархуу байна? Үйлдвэрчний эвлэлийн холбоо бас энэ дээр бас ямархуу байр суурьтай байна? Ямар ажил хийж гэнэ гэдэг талаар мэдээлэл өгөхгүй юу? Энэ цар тахлын одоо нөхцөл байдал бол бас нэлээд хүндэрч байгаа. Хатуу хөл хорионы одоо дэглэмд одоо шилжээд бас удаагүй байна. Тэгээ энэ хугацаанд Монголын үйлдвэрчний эвлэлийн холбоо өөрийнхөө одоо бүхэл үйл ажиллагааг одоо цахим хэлбэрээр одоо зохион байгуулж байна. Засгийн газар болон улсын онцгой хөмс, нийслэлийн онцгой хөмсийн одоо шийдвэрийг бол бас энэ үйл ажиллагаанд одоо дагаж мөрдөж бас үйл ажиллагаагаа зохион байгуулж байна. За энэ хугацаанд Монголын үйлдвэрчний эвлэлийн холбоо 21 аймаг нийслэлийнхээ одоо үйлдвэрчний эвлэлийн холбоотой одоо захин одоо харилцаа холбоотой ажиллаж байгаа. За салбарынхаа 14 холбоотой бас захинаар одоо тулгамж байгаа ямар асуудал байна уу? За ялангуяа энэ хөдөлмөрлөх эрхийн зөрчил одоо аж ахуйн нэгж байгууллага дээр ялангуяа одоо хязгаарлалтанд ороагүй 13 салбар. За өнөөдрөөс эхлээд одоо 18 салбар болж байна. Энэ өдөр тутмын ажил хөдөлмөр эрхэлж байгаа хүмүүсийн хувьд одоо хөдөлмөрийн харилцаа, хөдөлмөрлөх эрхтэй холбоотой ямар одоо хүндрэл бэрхшээлтэй асуудлууд өөрчлөж байна уу гэдэг нэгдүгээрт бас гол анхаарлаа хандуулж байна. Түүнээс гадна ажил хөдөлмөрөөр эрхлээгүй одоо өдрийнхөө одоо орлогоор одоо амжилтлаа залгуулж явдаг одоо хуваарийн хөдөлмөр эрхэлж байгаа хүмүүс за албан бус салбарт ажиллаж байгаа 350 гаруй мянган одоо хүний асуудал бол бас энэ ковид цар тахлын одоо сүүлийн 10 сар за ялангуяа энэ хатуу хөл хорионы үед бол бас нэлээд өндөрч байгаа юм мэдээллийг бол манай одоо гишүүн байгууллагуудаас ирүүлж байгаа. За энэ үед Монголын үйлдвэрчний эвлэлийн холбоо нийт одоо 36 гишүүн байгууллагынхаа за 3000 орчим аж ахуй нэгж байгууллагын дэргэдэх үйлдвэрчний эвлэлийн хорооныхаа саналыг одоо нэгтгэж 12 багц саналыг одоо Монгол Улсын засгийн газар Монголын ажил болгогч эзэн нэгдсэн холбоонд энэ 11 сарын 25-ны өдөр бол хөргүүлсэн. За энэ хүрээнд бас тодорхой асуудлууд засгийн газрын одоо шийдвэр болж энэ 23 одоо багц асуудлын хүрээнд бол бас туссан. За тэгэхээр үйлдвэрчний эвлэлийн холбооноос яг одоо ямар ажил төлөвлөж байгаа вэ? Ямар ажил хийхээр зэгсэн байгаа вэ? Энэ талаар мэдээлэл бас үзэгчдэд өгөхгүй юу? Нэгдүгээрт одоо Монголын үйлдвэрчний эвлэлийн холбоо бол энэ ажлын байрны одоо баталгааг одоо хадгалж хамгаалах асуудал дээр одоо хамгийн мэн тэргүнд одоо анхаарья. Анхаарах шаардлага ер нь одоо бүхэл салбаруудад тавигдлаа. Энэ байдал одоо хүндрээд энэ хөл хорионы одоо дэглэм ер нь энэ ковид цар тахлын одоо цар хүрээ цаашаа сайн онцгой байдлынхаа дэглэмээр одоо үргэлжлээд явах тохиолдолд ер нь олон 100 одоо энэ ажлын байр хөмөгдөх ийм нөхцөл байдал одоо бидний дээр бий болж байна. Монгол улсын хэмжээнд бас энэ бодит байдал одоо бий болж байгаа учраас хамгийн түрүүнд энэ ажлын байрыг хадгалж хамгаалах асуудал. Тэгэхээр ажлын байрыг хадгалж хамгаалах асуудал дээр энэ нийгмийн даатгалын одоо 5 сангийн үйл ажиллагааг чиглүүлэх ёстой. Ялангуяа ажил хөдлөлийн даатгалын санг одоо ажлын байрыг одоо алдхаас урьдчилан сэргийлж энэ жижиг дунд одоо үйлдвэрлэл эрхэлж байгаа одоо хуваарийн хөдөлмөр эрхэлж байгаа хүмүүс нийт одоо аж ахуйн нэгж байгуулалт бас энэ үйл ажиллагааны дэмжих зорилгоор энэ ажилчдын даатгалын сангийн хөрөнгийг зарцуулах ийм урьдчилан сэргийлэх үйл ажиллагаанд зарцуулах ийм саналыг одоо Монголын үйлдвэрчний эвлэлийн холбоос тавьж байгаа. Хоёр дахь нэг асуудал бол ийм хөдөлмөрийн аюулгүй байдлыг эрэлхэх асуудал. Өнөөдөр энэ хязгаарлалтанд орсон байгаа энэ 18 хязгаарлалтанд ороогүй байгаа өдөр тутам одоо ингээд цар тахлын аюултай юм эрсдэлтэй орчинд үйл ажиллагаа явуулж байгаа эрүүл мэнд энэ хууль хүчний байгууллагуудын одоо ажилтнуудын энэ хөдөлмөрийн аюулгүй байдал энэ цар тахлаас өөрийгөө хамгаалах энэ эрсдэлүүд маш өндөр хэмжээнд байгаа. Ийм учраас энэ хүмүүсийн одоо хувийн хамгаалах хэрэгсэл одоо ажлын тусгай хувцас за бусад одоо дахлааг сэргийлэх дахлааг одоо хамгаалах энэ асуудал дээр одоо энэ эрүүл мэндийн даатгалын сангийн хөрөнгийг бас үр дүнтэйг зарцуулах юм шаардлага чухал байгаа. За одоо энэ цар тахлын эсрэг одоо вакцин одоо хэрвээ одоо гадаад улс орнуудаас одоо нийлүүлэх тохиолдолд энэ эрүүл мэндийн даатгалын сангийн хөрөнгийг энэ даатгуулагчийн
амь нас эрүүл мэндийг хамгаалах зорилгоор энэ вакцины энэ үйл ажиллагаанд зарцуулах ийм бодит одоо сандыг бол Монголын үйлдвэрчний нэвлэл албанаас тавьж байгаа. Тэгэхээр ер нь энэ эрүүл мэндийн даатгалын сан, ажилгүйдлийн даатгалын сан, за үйлдвэрлэлийн ослын даатгалын сангийн үйл ажиллагааг одоо яг одоо энэ хувь хүнийг одоо хамгаалах энэ хөдөлмөрийн болон энэ ажлын байрны баталгааг хангах энэ үйл ажиллагаараа илүү одоо төсхөө одоо энэ үйлчлэгийг нь үзүүлэхэд одоо засгийн газрын шийдвэр за холбогдох одоо гурван талт үндэсний хороодын үйл ажиллагааг эрдэмжүүлэх юм саналыг Монголын үйлдвэрчний нэвтрүүлэг албанаас тавьж ажиллаж байгаа. Эхнээсээ одоо хөдөлмөр эрхлэлтийн үндэсний зөвлөлд өргөжгдөөр оролдож бас энэ 2020 оны одоо хөдөлмөр эрхлэлтийн дэмжих сангийн хөрөнгнөөс үлдсэн 1.5 тэрбум төгрөгийг жижиг дунд үйлдвэрлэл эрхэлж байгаа хүмүүсүүдийг дэмжих энэ одоо үйл ажиллагаанд зарцуулах ийм шийдвэрийг гаргалаа. Үйл ажиллагаа нь одоо төр зогссон энэ одоо аж ахуй нэгжүүдээс ч юм уу аль эсвэл одоо ажлын нөхцөл одоо хөдөлмөрийн нөхцөл нь одоо өөрчлөгдсөн энэ одоо хөдөлмөрчдөөс ер нь үйлдвэрчний нийтлэлийн холбоонд ер нь хэрэг одоо санал гомдол ирж байгаа болоо энэ дээр бас танай байгууллагаас бас тодорхой одоо судалгаа тооцоо юм хийсэн зүйл байгаа болоо. За ер нь Монголын үйлдвэрчний нийтлэлийн холбооноос нэгдсэн байдлаар ер нь жижигүүрийн утасыг бол ажиллуулж байгаа. За холбогдсон одоо мэрэгжлийн хуульч нарыг бас зөвлөгөө өгөх энэ үйл ажиллагаараа бас татан оролцуулж захимаар одоо зөвлөгөө өгч байгаа. За өдөрт одоо 30-аас 45 хүн гэсэн ийм дундаж тоовар гарсан байна. За энэ хүмүүсийн одоо гол тавьж байгаа санал одоо гомдол бол нэгдүгээр та цалин өсөхний асуудал. Одоо хөдөлмөрийн гэрний дагуу цалин өсөө олохгүй байна. Одоо энэ сар дахлын эрсдэл үүссэн учраас цалин өсөхийг одоо олохгүй хойшлуулах цалин өс одоо олох ийм болцоо байхгүй байна гэж ялангуяа жижиг дунд үйлдвэрлэлийн ажил олгогч нарын зүгээс одоо хөдөлмөрийн гэрээгээ зөрчих ийм байдал руу нөхцөл байдал маань өөрөө ирэхгүй оруулж байна. Хоёр дахь асуудал нь ажлын цагийн үргэлжлэлийн асуудал. Ялангуяа энэ хязгаарлалтанд ороогүй өдөр тутам үйл ажиллагаа явуулж байгаа эрүүл мэндийн салбар. За энэ цагдаа онцгой гэдэг энэ байгууллагуудын төвшөнд за мөн эрчим хүч, уул уурхай, одоо дулаан, усны одоо энэ хангамжийг одоо өдөр тутам дасралтгүй үзүүлж байгаа энэ аж ахуй нэгж байгууллагуудын ажиллагсад 8 цагаар биш 10 цагаар 12 цагаар за зарим газар бол одоо гэрте арихгүйгээр одоо энэ уул уурхай одоо зарим аж ахуй нэгж байгууллага гэрте арихгүй энэ хөл өрөөнд ороод үргэлжилсэн одоо эртний цагаар ажиллаж байна. Тэгэхээр энэ асуудлууд хувь хүний одоо эрүүл мэнд гэхээсээ илүү одоо аюулгүй ажиллах энэ нөхцөл байдалд бол одоо сөрөг нөлөөлөл үзүүлж байна. Ийм зохицуултыг хийсэн газар байна. Ихэнх газрууд нь одоо сул зохицуулттай хэлбэр лөө буюу одоо нэг үндсэн цалингийнх нь 60% цалинжуулах, за 50% руу гамшигын байдал гэдгээр нь 50% хувиар одоо цалинжуулах ийм нөхцөл байдал харилцсан адилгүй аж ахуй нөхцөл байгуулалтын одоо харагдж байна. Энэ чиглэлээр тодруулга авах бас санал гомдлоо илэрхийлэх энэ хүмүүсийн тоо бол бас нэмэгдэх юм хандлага байна. За баярлалаа. За баярлалаа. За манай өнөөдрийн зочны ярилцлагын цагт Монголын үйлдвэрчний нийтлэлийн холбооны ерөнхийлөгч